Сомал улсын иргэд хүч зэргэлдээ Кен болон Этиоп дахь дөрвөсдийн хуваарнд очихын тулд урт хугацаанд туулах явцад маш олон хүүхэд нас барж байгаа тухай Нэгдсэн үндэсний байгууллагын дөрвөсдийн агентлаг мэдээлжээ. Зангийн аюул нүүрэлсэн зүүн хойд Африк орнуудад амьдардаг 9 сая орчим хүнд хүмүүнлэгийн тусламж шаардлагатай байгаа юм. Кен дэх дэлхийн зүүн байгууллагын ахлах зөвлөх Николас Васуна хэлэхдээ Кен улсын хойд болон зүүн хойд хэсэгт хямрал нүүрэлсэн одоогоор 3.2 сая хүнд хүмүүнлэгийн тусламж хэрэгтэй байна гэжээ. Хоол хүнс ялангуяа хүүхдүүдэд зориулсан дижиталийн хүнс шаардлагатай байгаа. Түүнчлэн гангийн аюул малчтад маш хүндээр тусч байна. Энэ нөхцөл байдлыг яаралтай анхаарлаа хандуулах хэрэгтэй байна. Яагаад гэвэл хүнс дижиталийн дутагдлаас болоод хүүхдүүдийн өсөлт зогсох нь байж болзгүй зүйл хэмээн тэрээр нэмж хэлсэн байна. Эцэгтэй хамт дөрөвсдийн хооронд руу явж байгаа хүүхдүүд хүнд хэцүү аяллаг даалгүй амир өгдөг байна. Тэдгээр гэр бүлүүд хөлийн орчим орших олон хүнтэй хуарангууд дээр ирснийхэн дараа тусламжийн байгууллагын ажилтнууд эндээс мэдээлэл авдаг. Одоогоор энэхүү дөрөвсдийн хооронд 382 мянган гаруй хүн ирээд байгаа юм. Нэгдсэн үндэсний байгууллагын дөрөвсдийн агентлагын төлөөлөгч Мелиса Филимин хэлэхдээ 7.5 сая хүн амтай Сомали улсын иргэдийн 1/4 орчим нь эх орондоо буюу дотооддоо хааныг тийшээ нүүсэн эсвэл гадны улсад цагаашлан амьдарч байна гэж би тооцож байгаа гэж. Жишээний Кен улсын дадаа бутад өдөрт 1400 орчим дөрвөсөд ирж байгаа юм. Дэлхийн хүнсний хөтөлбөрийн төлөөлөгч Эмилия Гасила дэлхийн дахинд хүнс дижиталийн дутагдал өсвөлөнгийн хэмжээ маш өндөр байгааг анхааруулж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын албаны хүмүүсийн мэдээснээр дөрвөсдийн хуваарнд гэр бүлийнхэнтэйг ирж байгаа хүүхдүүд маш хөлсөн, эцэс турсан байдлаар ирж байгааг нь. Бүр зарим тохиолдолд тэднийг ирсэн даруйд нь яаралтай арга хэмжээ авч эмчилгээний журмаар хоолж байгаа гэдэг нь энэ нь тэдний биеийн байдлыг сайжруулахад хангалтгүй байгаа юм байна. Албаны хүмүүс үлсгэлэнгийн аюулд нэрвэгдсэний улмаас яг хэдэн хүүхэд нас барсныг нарийн мэдэхгүй байгаа талаараа хэлж байгаа юм.